Монгол улсын Морин хуурын чуулгын үсэн байгуулагдсны 30 жилийн гоон баярын концертэнд та бүхнийг хүрч байна. Унган хүлгээнд орсон уран хуур ан татаж, утгын яруу дундан уйрч хатуучин суухдан, хорвогийн хамгийн явдлыг хоёрхан чавцаар ярьдаг хосгүй нэгэн овог Азийн цээжин дутгатай. Тусгаар Монголын минь нэрийн хуудас, дэнгэрлэг монголчуудын минь зүрх нийхөг Монгол улсын Морин хуурын чуулгын 30 жилийн гоо 2022 оны 10 дугаар сарын 1-нд 17 цагаас соёлын төвөр гоонь. Эгэлгүй баатардаг түүхэн эр хим яц хуур урлаг ан их шиг аялгаун дан магтан дуулъя.